ирээдүйн нөхрийн талаар нэг юм цахиалгыг одоо бас л нөгөө сансар өвтргүүдэд өгчсэн юм аа гэж. Миний ирээдүйн одоо хань болох тэр залуу бол яг ийм байх хэрэгтэй гэдэг юм. Wish list маягийн зүйл гаргасан байхгүй юу? Тэрэн дээр хүүхдүүдийн хамгийн юм одоо тий халамжтай, төвшөлттэй одоо үлгэр жишээ аа байх эрх хүн гэж бичижсэн. За тэгэл ингээм боловсралтай одоо зан харилцаан тим төлөвшлөний юм дээрээс нь бүр дуу хоолойг нөхцөл би захиалжсэн байхгүй юу? Яа тэгэл надад яг тим хүн таалагддаг гэдгээ би мэддэг учраас тэр бүгдийг нийлүүлээд ингээд захиалга өгсөн. Тэгээ яг тим хүн маань гарч ирсэн. Би болохоор яг хантайгаа тий уулзахын өмнө би бэрийн зурхаг судалж байсан. Тэгээ нөхртөөгөө бол би чил бол ивэл биш. Гэхдээ бит хоёр махбодороо одоо битүүрийн цогцлол л хамгийн өндөр цогцлолтой байдаг. За тэрийг бол бас ингээд айгүй сайн таньж мэдээд бас боддгийн одоо зурхаагаар тий маш олон энэ шинж байдал бүхий л зүйлэр нь айгүй их сайн шинжсэн. Зайн хань байдаг гэдэгт итгэдэг. Тэгээ зайн хаантай очирсан гэж боддог. Аав ээж хоёр манаас яг зайн ханад байсан гэж өөртөө байнга ярьдаг байсан. Тэгээд ээж аав нь ингээд үргэлж сайн сайхан үйл хийгээд охтуудынхаа төлөө их зүг явсан учраас миний охтууд ч гэсэн одоо хувь тавилангийнхаа тий яг одоо явах замаар явч дээрээс нь зайныхаа одоо хантай очирнаа гэж аав манаас багаас өрөөдөг байсан л та. Хүмүүс намайг чи нэр үнэхээр амар хэлбэрж ирэмслэх юм аа, өстой сайхан төрх юм аа, буцаал хурдан хэвэндээ орч юм аа, чам шиг жаргасан хүн алга гэж хэлдэг байхгүй юу? Үгүй тийм шээ, би бүх зүйлийг яг бусад эмэгтэйчүүд шиг мэдрээд явж байгаа. Би эхний 3 сар, жирэмсний эхний 3 сар бүр маш их хортлохтай байдаг. Хортлогоо би ялан дэлхийн тулд яадаг вэ гэхээр зүгээр л би босоод бүгдийг л хийдэг. Ямар ч завгүйгээр тэр цаг хугацааг туулдаг. Хүмүүс аль дэшээ харж хөвтж байгаа л ингээл төрчдөг гэж боддго юм шиг аа. Үгүй тийм биш. Нэг минут ч би өөрийг ингээ анхаарлаа сарниулахгүйгээр маш их хичээж агаад төрдөг. Бүх зүйлийг яг айлхан давдаг. Гэхдээ би нэг л зүйл маш их одоо шийдвэртэй унж хай хүсдэг. Хүүхэд бол бэлэг юм аа. Хайртай өнийхөө хүүхдийг төрүүлж байгаа цаг мөч болгон аз жаргалтай бай. Чиний өвгөт хевлээдээ хүмүүжж байгаа. Яагаад гэвэл чиний өвгөт чиний тусгал юм чинь. Чи депрессдэд байвал гарч ирээл уйлдаг хүүхэд байгаад байвал яах вэ? Хүүхдтэй ч хэцүү, гэр бүл эцэгтэй ч хэцүү. Яг адилхан надтай юм, адилхан сэтгэл зүйтэй байгаа ээж зөндөө гам чи ингээд төрүүлээд мэдсэн юм чинь хэлчих юмсан ингээд тэр хуваалцах тал дээр би ингээд айгу төвчээр гүшт бараг л за хин тэлхөө яах вэ гэд. Яа гэвэл тэр бүхний цаана үр даавар нь үр хүүхдүүдэд, гэр бүлүүдэд гэрх учраас хуваалцах их тартай да. Би хоёр ихэр хүүхдтэй болно гэж бас л бага ах юм өрөөддөг байсан. Тэр мөрөөдөл маань яг амьдрал дээр маань ирээд 3 дахь охиныхаа яг айн дээр 2 ихрээ төрүүлэх болоод. Тэгээд 3 охиныг маань их барьж авсан эмчтэр оцсон чинь 2 зүрх цохилж гинэ. Гэхдээ би энэ удаад чамаг төр гэж хэлж чадахгүй. А гэхдээ чамд ямар нэгэн байдлаар шийдвэр гаргахад чинь бас нөлөөлж чадахгүй. 2-2 зүрх цохилж яхад эмч хүн юу ч хэлж чадахгүй штэ өрөө албаа минь гээд намайг гаргаж исэн. Тэгээ тэр үед би ингээл айгүй хэцүү хүүхдүүдээ батхаар уйлчих гал тэгээл машин тэр барьж байхдаа ингээл нүдний өмнө нулимс цэлгнээл эмч нар ойлч хамааг төрүүлэх боломжгүй л гэдээсэн. Тэгээ би хамгийн том шиг дэрийг нөхрөөсөл хүлээжсэн л та. Тэгээл нөхөр маань нэг 3-4 хоног ингээл нэг жаахан юм бодоол яваадсан. Тэгснэ гинт залгаад өдөр би бас л жаахан ингээл юм батсан машин барьж явжсэн чинь хараа гэл тэгж байна. Аа яасан хараа гэл тэгсэн чинь юу яаж байгаа юм хэрнэ машин барайл явж гисэн чинь за хайрн гол дээр яано гэл тэгж байна аа нөгөө хүн чинь гол дээр очичих гиснээ хайрн сайн ингээд бодлоо тэг бараг хүүхдүүдтэйгээл ингээд ярилцчих шиг боллоо аа бидний ингээд авраач ээ гэж байна хойло хичээ гэл хичээсэн нэг тухайн үед болохоор ээж маань бараг за миний охин одоо өөригөө бодоо 3-3 сайхан охин байхад чи ингээд ээж маань хүртэл ингээд өөр шийдвэрээ гаргаж ирсэн байхгүй юу. Тэгсэн миний хайр надад маш хүч өгсөн. Тэг эмч нар болохоор намайг за төрүүлэхийг хичээж байгаа бол 3 сараас хойш хэвтрийн дэглэм сайхан шүү босгоо шүү гэдгийгсэн. Тэг би ерөөсөө хэвтрийн дэглэм сайж чадахгүй гэдгээ мэдээл хүүхдүүдтэйгээ ярилцаал хантайгаа маш сайн ойлголцал өдөр бүр завгүй байсаар ангал манай хоёр ихэр
жаахан дутуу төрсөн л дөө. Гэтэе маш ирүүл харуул. Үнэхээр одоо ингээд хад жаргал бэлгэлээд хороод мэдлсэн. Ану бол мөнгөтэй л юм чин надаа ингээд хурдан бие галбарт очиж штт. Мөнгөтэй бол хинч гоё харагдаж чадна гэл. Ерөөсөө мөнгөнд ач холбогдол битгий өгөө. Тэр зүйлээ бүгд толгоноос аваа хайчих. Хүн болгоё бүтээ гэх юм бол бүх зүйл бидний өмнө нээлттэй байдаг. А би төршнийхээ дараа жингээ яаж хурдан хасдаг вэ гэхээр нарны мургал хийдэг. 108 мөргөдөг. А хүүхдүүдтэйгээ хамт тасгал хөдөлгөөн хийдэг. Надад ямар ч илүү санхүү мөнгө зарцуулаад байх шаардлага байхгүйгээр би буцаад маш хурдан жиндээ очдог. За үсийг бол өстой нэрээ ургуулаад тайраад залгуулаад будуулаад миний үс бол маш их зүйл үтсэн. Үсээ тайруулж исэн. Тэгээд манай хоёр том охин юм энэг хандсан. Ээчи, нөгөө гой үс яачваа гэвэл та яад үсээ тайрж байгаа юм гээл. Тэгээд заримдаа хумс хумсаа богино хүм болгочихоо. Ээчи, хумс гэл. Би гой сайхан юм ихтэй үнийг өөртөө цаг гаргадаг, өөрийгөө хүндэлдэг, үн цэнэ би болгоцсон юм ихтэйчүүдийн хараад бахархах сэтгэл төрөөд шууд хилчдэг. Танихгүй байсан ч гэсэн үнэхээр гоё харагдчихээ. Би маш сайхан авч явж ийн. Хилмээр санагц үдэ шууд хилчдэг шин. Ер нь бол хамгийн тохиромжтой нас бол 28 нас. Дундаж нас. Тэгэхээр энэ наснаас гэр бүлтэй болох тий төлөвлөлтийг хийгээд инээс хоошоо үр хөвгтэй бас тий төлөвлөх юм бол их зөв юм болов гэсэн дүгнэлтийг одоо номныхаа яг практик судалгаагаараас гараж ирсэн байгаа. Эмэгтэй хүнд одоо хүүхэд гэдэг зүйл бол энгийн байгаа үеэс илүү 3 дахин их хүчийг нэмдэг учраас тэр хүчээ ингээд маш зөв үйл одоо гаргаж ирээд хиймээр байгаа зүйлээ, хүсэж байгаа зүйлээ эхлүүлэх хэрэгтэй гэж би батдаг. Ээж олцохоор эмэгтэй хүн байглаасаа л бүх зүйлийг ингээд мэдрээд идэг. Бүгдийн үрд нь хийжсэн юм шиг л ингээд мэдрээл. Яг тэр мэдрэмжээрээ бүх зүйлээ хийх юм бол айгүй алын зүйлийг хийж чадах юм билэ гэдэг бол би харсан. Өнөөдөр манай Монголын нийгэмд те хүүхдийн өвчрхэлэл гэдэг асуудал маш их байгаа. Гэтэ энэ хээгэр ихсэн үгийг бүр хэлмээрчгүй байна. Ярмаарчгүй байна. Сошиалын орчинд бүр бичмээрчгүй байгаа. Яагаад гэвэл энэ үгийг ярьлаа, сошиалаар янз бүрийн асуудал гарлаа. Цагдаагийн ерөнхий газрын одоо гэр бүлийн өвчрхэлтэд тэмцэх хэлтэс дээр та үзүүлэлт бүр нэмэгддэг. Хүмүүс тэндээс ингээд ямар нэгэн байдлаар айж цочих биш илүү энэ зүйлийг хийх одоо зүйлс нь өдөөгдөж идэг юм лээ. Судлаа гаргахаар тэгэхээр энэ өксийг би хэлмэргүй байгаа. А үүний эсрэг урдчлан сэргийлэхдээ бид нар юу хийж болох юм бэ гэдэгт анхаарч хэрвээ яалтчгүй ийм нөхцөл байдалд орсон хүмүүсд байл урлагаар дамжуулах сэтгэлийн зас юм. Би организмын одоо нөхөн сэргээж буцаагаад нийгмийн амьдралд дахиад шинээр төрөхтэй боломжийн хэрэгслийн хүмүүсээр дамжуулж алгая гэж энэ академиг нэ ажиллах гэж байна. Тэгээд яг хав сошиалын ингээ ажлууд маш их байдаг ч гэсэн би нэг зүйлийг бодож байгаа. Миний тэг хүсэл мөрөөдөл би ингээд бусдад сайн сайхан зүйлээ хийх. А дээрэс нь энэ хүүхдийн эрхийг хамгаалах хувьд тэ оруулах өөрчлөлтөө олон мянган эж нарынхаа дэмжлэгтэйгээр дэмжүүлээд оруулахыг хүсэж байгаа. Гадны улс оронд бол ингээд 5 хийсвэрийг хүлэн зөвшөөрж байгаа. Тэгэхээр би дараагийн хүүхдэд төлөвлөсөн байгаа. Миний ханчи айлын ганц хүү. Тэгээд голомтой ингээ үржлүүлэх оо хүү бас хүсчэл байгаа. Надад бол хүсдгүй хараа би хийсүр хаалганы тэр олон давхар арсыг ингээ зүсэж байгааг би харсан учраас чамаг би ахиц авахгүй гэдэг байхгүй юу? Гэтэ үе үехэн хүүтэй болол өстө хөөхөн дандаа тийм тоглоом авч өгөө. Тгий хамтдаа тоглоно моглоно гэж ярьдаг болохоор би цаавал хүү төрүүлж өгнө гэд төлөвлөсөн байгаа. Тэгээ ойрын жилүүдэд хүүтэй болно. Бүгд л яг энэ бүхний мэдрээд ээж болж байгаа. Чи жаахан хэцүү жирэмслээд өөр хүн хүмүн жирэмслээд байгаа зүйл байхгүй. Бурхан чамд өрөөсө төрчихтэй тэр бүхний даван туулах чадварыг байглаас нь өгсөн учраас аз жаргалтайгаар энэ цаг үеийг даван туулж чадна л гэж хэлмээр байна.